өнөөдөр чинь 22 оны 7 сарын 06-ны өдөр лөө. Сайн. Гачуртад гашин да. Ингээ талбай дээр сүхий ачил бүгдтэй юм бол гэхээр бас нэг ирж ганц юу яа. Гар үсгчсэн зурчиг гэж болоод. Тэгээ бас нэг ийм юу бол артын бас нэг ийм байна. Гадаад цот байгаа. Түнэр мөнэр ч гэсэн бас хаалгуулдаг. Дунгаа оноод ирсэнтэй тэмдэглэ оргицсан байж. Тэгсээр дугуй холбоо хэр нэг тотны юу яа даа. Эсэлтээ яа гэж бороо бороо гэж байж. Тэн шар хуцтай юу өнөд байгаа юм. Бас бүр баг баг хөгжимчд ирсэн байх тий. Татмагаар нэг тойрчд. Утасны дугаар хивэр байгаа юу? Хивэр шүү дээ. Аа миний хивэр байгаа. Ларина. Яа нэг ийм их юм аяат. Би дуугаар миний дүрэд ирээ гэж хэлэхэд. Аа нөө тэнд бас нөгөө баярын арга хэмжээ бас модгоор модчтай байгаа юм давхар. Аа ер нь тэгэл. Янз янз зин хүмүүс янз янз зин юм хийж байгаа юм да. Амар тгсэн. Зээл авахыг эсэргүүцэж байна. Үндсэн хуулиа хурдан хурдан өөрчлөхийг эсэргүүцэж байна гэсэн л юу байгаа юм шиг. Тоцонтол байгаа юм шиг. Зээц. Аа энэ ч бас ингэж Аа нүгэр бас ингэж би хотч байна. Аа нэг юм уу том айхтай. Аа Монгол улсын морин хоорын чулга. Thank you.